Сайн байцгаана уу та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. Өнөөдрийн видео бичлэгээр та бүхэндээ while давталтыг ашиглан тоон дараад дундаас тэг сондгоо тоог хэрхэн олох талаар та бүхэндээ тайлбарсан програм бичих хичээлийг та бүхэндээ орохоор боллоо. За бид нар өмнөх хичээлээр while давталтыг ашиглан дуурын тоон хязгаар дундах тоог хэвлэх боломжтой болсон. Жишээлбэл 3-аас 24 хүртэлх тоон хязгаар донд эдгээр тоон дарааллуудыг хэвлэх боломжтой болсныг тайлбарласан байгаа. Өнөөдрийн хичээлээр бид нэр энэхүү тоон дотроос тэг сондгоо тоог нь хэрхэн ялгаж хэвлэх талаар та бүхэндээ тайлбарласан хичээлийг үргэлжлүүлээд оръё. За бид нар энэ дотроо if гэсэн үйлдэлээ бичиж өгнө. Нэгэсэндээ while давталтын дотроо if үйлдэлээ шингээж энэ if үйлдэлээр тэг сондгоо тооныхоо үйлдэлүүдийг олох юм байгаамаа. За хэрвээ if үүд нөхцөл шалгаад энэхүү while давталтын I гэсэн хувьсгчийг утгыг 2 туваагаад тийм үү? Үйлдэгдэл нь тэгтээ тэнцүү байвал энэ тэгш тоо. Тийм учраас бид нэр тэгш тоог while давталтын дотор if дотроо оруулж ирээд print command-ын дотроо хэвлэж өгнө гэсэн үг. За энэхүү хувь дэгээр хэвлэхдээ бид нэр өмнө нь тэгшийг одоо even гэж нэрлэдэг, англиар even гэж бичиж өгье. За одоо ажиллуулад үзье. 2-оос 100 хүртэл тооны тэгш тоонуудыг хэвлэх юм бол even гээд 2 4 6 8 гээд 100 хүртэл тоонууд хэвлэгдсэн байна. За одоо тэгвэл сондгоо тоог нь хэрхэн олох юм бэ гэвэл энэхүү if-ийнхаараас үргэлжлүүлээд else гэсэн командаа бичээд if-ийн эсрэг else гэсэн нөхцөл дотор энэхүү сондгоо тоог олгох боломжтой. За сондгоо тоогоо бид нэр printf командыг ашиглан ард нь хэвлэе. За тэгвэл ингэж хэвлэхдээ бид нэр одоо сондгоо тоогоо англиар бид нэр өвд гэж хэлдэг байгаа тий. Өвдөр нь бичээд ажиллуулад үзье. За 15-аас 45 хүртэлх тэг сондгоо тоог хэвлэх юм бол сондгоо нь 15, тэгш нь 16, сондгоо нь 17, тэгш нь 18 гэсэн тоонууд гарч ийн. За энийг бол нэгэсэндээ бид нэг сондгоогоо олцсон. Одоо нэг мөрөн дээр хэвлэе гэж үзэх юм бол even буюу одоо эхний энэ I-ыг 2 туваагаад үлдэгдэл нь тэгтээ тэнцүү гэсэн нөхцөл дотор байгаа мөр унгааж байгаа энэ үйлдэлээ авчих юм бол нэг мөрөн дотор хоёул араасаа чигсаад хэвлэгдэнэ гэсэн үг. За ингээд үрдүн маань 13-аас 14 гэхээр тэг сондгоонд гарч чинь. За 13-аас одоо 56 гэдэг тоог өгье. За ингэж бол одоо мөр унгааж хэвлэгдэж байна. За энэ сондгоогийн арын мөр унгааж байгаа энэ үйлдэл авчих юм бол 45-аас 67 хүртэл тэг сондгоо тоог хэвлэхдээ ингэж хэвлэгдэнэ гэсэн үг. За энэ яг тэгш дээрээ ч юм уу сондгоо дээрээ мөр унгаах нь аль нэг нь унгаах нь бол зүйтэй. Гэхдээ дунд нь бол бид нэр ямар нэг үйлдэлийг хийхин тулд одоо мөр унгаах үйлдэлийг хийчих юм бол энэ маань дараах байдлаар бол түрүүний өмнөх шигөө бүгдээрээ тусдаа хэвлэгдэнэ гэсэн үг. За ингээд 34-өөс 45 хүртэлх сондгоо тоог харуулах юм бол 34 тэгш, 35 сондгоо, 36 тэгш, 37 сондгоо гэх мэтчлэн бол ингэж хэвлэгдэж байна. Ингээд бид нэр if үйлдэлээр бол тэг сондгоо тоог олох бүрэн боломжтой юм байна. Энэ үйлдэлийг хийхдээ while давталтын дотроо оноож өгч хийнэ гэсэн үг. За тэгвэл энэ if-ийн эсрэг нөхцөл төр юу байгаа юм бэ гэхээр I-г 2 туваагаад тийм үү? Үлдэгдэл нэгтэй тэнцүү буюу сондгоо тоо байна гэсэн үг. Энд өвд тоог олж ийн гэсэн үг. Сондгоо тоог. Харин дээр болохоор even буюу тэгш тоог олж ийн гэсэн үг. За бид нар энэ үйлдэлүүдийг бол ингэж тэг сондгоогоор нь олох боломжтой юм байна. За энэ үйлдэлүүдийг олж сурснаар дараа нь юу хийх вэхээр тэг сондгоо тооны нийлбэрүүдийг олох боломжтой, үр жирүүдийг олох боломжтой, төрөл бүр үйлдэлүүдийг бол хийх боломжтой юм байна. Ингээд өнөөдрийнхөө видео бичлэг танд таалагдсан бол манай бичлэгийг лайктаарай. За мөн бичлэг маань танд байнга үзээд танд таалагддаг бол манай сувгийг subscribe хийгээрэй, мөн бусдад түгээж share хийгээрэй. Анхаарал хандуулснаа баярлалаа. Дараагийн хичээлээр уулзцаая.